За бүгд нь өглөөний минь, өдрийн минь, орой минь. За би яг одоо Инчон терминал 2 дээр ирсэн байна. Инчон сонгосны бодол терминал 2 дээр байна. Одоо тэгээд мэдээж одоо аялын сар эхэлж байна. За 4 сар, 5 сар, 6 сар гэдэг одоо монголчууд бол солонгослол одоо мэдээж маш их одоо аяллаар ирдэг. За тэгээд аяллаар ирчээд одоо мэдээж одоо сонгосны бодол дээр ирчээд тос хүмүүс байхгүй бол мэдээж одоо тэр одоо тэнд хүрээд энэ хотод хүрээд иргээд шууд эндээс одоо яаж хурдны автобусны одоо билетийг худалдаж авах уу? За ер нь хурдны галт хэрэг суугаад хэрхэн явах уу? Энэ талаар бас нэг видео бичлэг оруулъя гэж хүмүүстэй бодлоо. Тэгээд яг одоо энд би В1 давхартан зогсож байна. Тэгээд одоо В1 давхартанд одоо энэ яг автобусны нөгөө билет худалдаж авдаг хийгээд төхөөрөмжүүд одоо энд байж байна. Тэгээд би эндээс бас та нарт танилцуулъя гэж бодлоо. Энэ төхөөрөмжийг олж танилцъя. Тэгээд эндээс одоо харуулъя гэж бодож байна. За одоо энэ дэр ингээд төхөөрөмж байж байгаа. Энэ бол яг хурдны автобусны билетийг худалдаж авах юм төхөөрөмж байна. За энэ дээрс одоо Солонгос, Англи, за Япон, Хятад гэдэг 4 хэл байна. За та өөрийнхөө одоо хамгийн ойрхон хэлийг сонгоход болно. За англиээ сонгож болно. За солонгос бол солонгос хэл сонгоно. За солонгосоор нь явчих. За эндээс одоо энэ хоёр сонголт байна тийм үү? Тэнгүү та эннийх нь улбар шарна. Цэнхэр нь бол одоо захиалцсан хүн шууд принтлэгтээ давдیں۔ Улбар шарна бол та одоо худалдаж авах шиг. Яг одоо худалдаж авах чинь. За дарлаа. За энэ одоо би Инчон терминал 2 гэдэг автобусныг энэ онгоцны буудлын дээр байгаа юм. Тэгэхээр энэ дээр нь тужааг буюу хурж ирэх гэдэг дээр нь дараад за эндээс одоо жишээлбэл би за хаашаа ч явъя. За эндээс одоо кавондуг сонгоё. Кавондуусаа за ингээ харах юм бол за сукчуу орё те сукчуу. За эндээс шууд сукчуу явах нь шүү те. Сукчуу дээр дарлаа. За сукчуу дээр ингээ 2 цагийн хуваар гарч ижин те 10 15 10. За энэ хоёроос ингээ та сонголтоо хийгээд за магадгүй би өглөө ирсэн байе гэж бодъё те. За өдөр ирээд 3:10-ыг авъя. За 3:10-ыг авах юм бол та за эндээс суудлаа харж агаад за энэ бол дандаа 2-ороо, энэ нь бол дандаа 1-ээрээ байдаг суудал. За би 1-ээрээ байдаг суудал 9-ийг сонгоё. За энэ дээр мэдээж одоо та орын одоо том хүн учраас энэ дээдлийнх нь одоо хамгийн дээдлийг сонголоо. За тэгвэл таны одоо худалдаж авах билетний чи одоо үнэ гараад ирж 36800 вон. Энэ бол зүгээр энгийн. За одоо энэ дээрээ Сонтек гэдэг одоо баруун талынх нь одоо дэлгэцний зүүн барууныхаа баруун талын дарлаа. За энэ дээр ингээд та одоо карта хийн үгээ гараад ирж байгаа. Энэ дээр та мэдээж карта хийж болно. За магадгүй та одоо банкны виза, олон улсын виза картаа бол одоо уншдаг асуудалгүй болцсон билээ. Тэгэхээр тэр виза карта яг ийшээ ингээл одоо энэ дэрг уншуулад тэнгуүч автоматар шууд таны картыг уншлаа. Таны билет ингээд эндээс одоо яг энэ хэсэг байна те. Эндээс ингээ гараад ирнэ. За одоо бүгдээрээ тэгвэл англи хэл дээр үзье те. За английг сонгочих. За одоо энэ хоёр сонголт гарч иж байна. За цэнхэр нь болохоор мэдээ шууд утаснаас шууд захиалцсан үед захиалга хийцэн үед шууд энийг сонгоод гарч ирдэг байгаа. За энийх нь улбар шарын том. Энэ бол яг одоо захиална тикет. За энэ дээр одоо даръя одоо. За тэнгуү сөүл гэдгийг сонгож үзье. За сөүлийг сонгоод за сөүлээс за бидний хамгийн их одоо хурж очдог одоо Түндэм Ёксом Кон буюу за Монгол 5 байдаг яг үйдэг те. За ийшээ явъя те. Бүгдээрээ тэнд л очичвол ер нь болох юм байна. Тэнд очиод болох юм гэдэг ч юм уу. Тэгвэл тийшээ очиё гэх юм бол за та эндээс Түндэм гээ гарсан байна. Түндэм History Culture Park гэж за энийг сонголоо. За тагийн эндээс цагаа харна. За хэдэн цагт явах юм. За би за цагаа харъя. За би магадгүй 10 цагт за явах чад гэсэн дандаа премиум гарч иж энэ дээр дандаа жоохон премиум талдаа энгийн биш экспресс нь гарч ирж байна те. За премиум нь бол энгийнээ бол арай жоохон үнийн хувьд жоохон үнэтэй гэхдээ нэг тийм их айхтар зөрүүтэй биш гэхдээ дотор их гоё тохилог гоё байдаг автобус нь. За ингээд сонголоо. За эндээс та одоо ингээ хүүхэд бол юугаа ингээ сонгоод одоо эндээс хүүхэд ингээ төрлөөрөө байна. За эндээс та 17,000 вон төлөөд очих нь байна. За магадгүй та нэг ганцаараа явж гин тийм үү? За ганцаараа явж гин гэж бодъё. За энэ дээр дарлаа. За тэгээд та адилхан яг түрүүнийхтэйгээ адилхан карта ийшээ хийлээ. Тэгээд таны билет чинь гараад ирнэ. Одоо эндээс та Инчон терминал 2-оос та Түндэм гэдэг Түндэм History Park руу явж гинэ гэдэг ингээд. Одоо мэдээж Инчон терминал 2 дээр ч Инчон терминал 1 2 ялгаа байхгүй. Ер нь ирээ за шууд метронд суугаад за яг оръё. За Сөүл яг оръё. За магадгүй ер нь яг оръё. Сөүл дотроо те Түндэм Ёксом Кон оръё ч юм уу те гэж ивэл за метронд суугаад явж болно. За заавал хурдны автобус гэдэг аахгүй метрон суусч болно. За эндээс одоо улбар шард нь болохоор одоо экспресс буюу за хурдны галт тэрэг нь байна. За цэнхэр өнгө нь болохоор энгийн зүгээр галт тэрэг одоо буудлаар зогсоод явна. За улбар шард нь шууд зогсохгүй явна. За одоо улбар шард нь болохоор одоо эндээс тиктэй худалдаж аваад ингээд нэвтрээд ордог байгаа. За одоо ингээд ажлын цаг дууссан өглөө 5 цагаас ингээд эхэлнэ гэж байна. За одоо энэ ингээ машинууд нь энд байж байна. Одоо худалдаж авах нөгөө тикет билетээ худалдаж авах машин одоо энд байж. Эндээс та өөрийнхөө одоо нөгөө явах одоо явах одоо буудлынхаа нэрийг хийгээд магадгүй та Сөүл яг орж байгаа бол Сөүл яг гэдгээ эндээсээ сонгоод эндээсээ Сөүл яг ороход за Түндэм Ёксом Монгол 5 байдаг газар орох юм бол эндээс та ерөөсө 2300 вон төлөөл орчин 2300 воноор л орно. За эндээс ингээд тиктэй худалдаж явлаа.
Энэ одоо улбар шар одоо хаалга байна тий. Энэгээр одоо тэр TikTok уншуулад ингээд цаашаа нэвтрээд явдаг байгаа. Энэ бол экспресс нь. За юу юм бэ? За чоджиг хамгийн ихнийх нь бол 5 цаг 15 минут эхлээд за хамгийн сүүлийн 22 цаг 40 минутанд одоо зогсдөг юм байна. За энэ цэнхэр нь болохоор одоо энгийн энд бол зүгээр л та метроны карт, автобусны карт авах зүгээр картаа уншуулад зүгээр энгийн хамаагүй суугаад явхад болноо. За эндээс ингээд эндээ суулаад эндээс ингээд картаа уншуулад эндээ ингээд суугаад явхад зүгээр хүмүүс одоо гар дэш